Боловсролын үнэлгээний байгууллага нь бүх шатны боловсролын чанарт үнэлгээ судалгаа хийх, сургалт зохион байгуулах, дээд боловсролын хөтөлбөрт элсэгчдийн элсэлтийн ерөнхий шалгалтыг үндэсний түвшинд хариуцсан зохион байгуулах чиг үүрэг бүхий хуулийн этгээд мөн. Боловсролын үнэлгээний төв нь анх 2002 оны 12 сарын 31-ний өдөр тухайн үеийн боловсрол соёл шинжлэх ухааны спортын сайдын 392 дугаар тоо тушаалаар анх хоёр хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдсан байдаг. За анх байгуулагдтаа тухайн үеийн одоо мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын бүтэц чиг үүрэг өөрчлөгдсөнтэй холбогдуулаад за ерөнхий боловсролын төвшөнд улсын шалгалтыг зохион байгуулах үндсэн чиг үүрэгтэйгээр үйл ажиллагаагаа эхэлж явуулж исэн бол за одоогийн байдлаар олон улсын төвшөнд болоод үндэсний төвшөнд үнэлгээ хийх үндсэн чиг үүрэгтэй боловсролын тухай хуульд заагдсан чиг үүргийнхээ хүрээнд 4 хилтэс 38 бүрэлдэхүүний ажилтнтайгаар үйл ажиллагаагаа зохион байгуулалт явуулж байна. Үр дүнд суурилсан хяналт шинжилгээ, үнэлгээний нэгдсэн тогтолцоог бүрдүүлж, бүх шатны боловсролын үйлчилгээний чанарын баталгааг хангахад дэмжлэг үзүүлэх эрхэм зорилготой. Улсдаа болон олон улсад эргээр танигдсан нээлттэй. Үйл ажиллагааны хувьд олон нийтэд хүртээмжтэй боловсролын хөндлөнгийн үнэлгээний мэрэгжсэн байгууллага болох Алсын хараатай байгууллага болохоор зорилт тавин ажиллаж байна. Сургуулийн өмнөх боловсролын хүүхдийн хөгжлийн судалгаа, боловсролын чанарын үнэлгээ, улсын шалгалт, Монгол хэл бичгийн шалгалт, элсэлтийн ерөнхий шалгалт, дээд боловсролын хөтөлбөрийн хэрэгжилтийг үнэлэх судалгаа, олон улсын сурлагын амжилтын судалгаа, төсөл хөтөлбөр зэргийг амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Боловсролын үнэлгээний төв нь боловсролын тухай хувьд заагдсан үндсэн чиг үүргийнхээ хүрээнд сургуулийн өмнөх боловсролын түвшинд бол сургууль бэлтгэсэн байдлын судалгааг улсын хэмжээнд үдэртэн зохион байгуулж байна. Судалгааг бол ерөнхийдөө энэ сургуулийн өмнөх боловсрол болон боловсролын одоо залгамж холбоон дээр бол бас ерөнхийдөө зохион байгуулж байгаа. Өөрөөр хэлбэл хөдөлгөөн эрүүл мэнд одоо математикийн энгийн тоо тоолол за тэгээд одоо хэл яриа, танин мэдхүүн чиглэлийн нийгэмшгүй болон одоо байгаль нийгмийн орчны талаарх ийм одоо үндсэн 7 чиглэлийн хүрээнд бол судалгааг бол зохион байгуулсан. Тэгээд тухайн судалгаа маань бол нэг онцлог нь юу вэ гэхээр бүтэн одоо нэг сарын хугацаанд бол яг тухайн бүлгийн багш хүүхдэд ажиллаж тийм ээ ажиглах замаар ийм тусгай одоо судалгааны орчин тийм ээ хүүхдэд илүү одоо ийм ойлголцох ийм одоо хүрээнд бол энэ судалгаа бол зохион байгуулагдчихж байгаа. Үндэсний хэмжээнд бага, суурь, бүрэн дунд боловсролын төгсгэнгийн суралцагч нэг бүрийн мэдлэг, чадварын төвшин, боловсролын чанар нь улсын шалгалтаар тодорхойлогддог. За тэгэхээр 2018 онд тухайн боловсрол шинжлэх ухааны сайдын тушаалаар батлагдсан ерөнхий боловсролын сургуулийн суралцагчийн болон сургалтын үнэлгээний журам 425 тоо тушаалаар батлагдж гарсан байдаг. За энэ журмыг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор улсын шалгалтыг зохион байгуулах ерөнхийд нь удирдлага зохион байгуулалтаар хангаж ажиллах за боловсролын газар боловсролын хилцүүд за ерөнхий боловсролын сургуулиудыг нэгдсэн удирдлага зохион байгуулж ажиллахыг бол боловсролын үнэлгээний төв хариуцж явж байгаа. За улсын шалгалтыг тухайн хичээлийн жил 5 9 12 дугаар анги төгсөж байгаа төгсөгчдийн дунд зохион байгуулдаг байна. Хэрэглэгч нээлттэй даалгаврын сангийн системийг орон зай цаг хугацаанаас үл хамааран үн төлбөргүйгээр онлайн орчинд ашиглах боломжтой. Тухайн улсын шалгалтыг зохион байгуулахдаа технологийн дэвшлийн шийдлийг бид илүүдлэхөө ашиглаж байна. Энэ үүднээс Айтан банк, ESC гэмээр даалгаврын цахим санг үүсгэсэн байгаа. Улсын шалгалтын сэдвийг боловсролын үнэлгээний төвөөс баталсан блупринтийн дагуу нээлттэй даалгаврын сангаас үүсгэх болсон нь сэдвийн нууцлалыг хангахаас гадна хөрөнгө зардал хэмнэлсэн бодиттой ажил болсон юм. Боловсролын чанарын үнэлгээний зорилго нь сургалтын хөтөлбөрийн хэрэгжилтийн төвшинг тогтоох, суралцагчдын мэдлэг чадвар, тэдгээрийн хэрэглээний чадварыг бодитоогоор үнэлж, сургалтын амжилтад нөлөөлөд байгаа хүчин зүйлсийг тодорхойлж, үндэсний хэмжээнд бага, суурь, бүрэн дунд боловсролын чанарын үнэлгээ хийх юм. Боловсролын үнэлгээний төвөөс яг бидний үндэсний хэмжээнд энэ хэрэгжүүлж байгаа үндэсний хөтөлбөр маань, сургалтын хөтөлбөр маань яг ямар байдлаар нэгжтэрийн хэрэгжиж гэнэ үг гэдгийг хөндлөнгөөс боловсролын чанарын үнэлгээгээр дамжуулж бид нар хөтөлбөрийн хэрэгжилтийг үнэлгээ хийх зорилгоор
2014 оноос хойш бол тус үйлдвэрийг бол хийдэг болсон. Боловсролын үйлгээний үр дүнгийн эргэх холбоог сайжруулж, шийдвэр гаргах, бодлого боловсруулах, хэрэгжүүлэх, харьцуулсан үнэлгээ хийхэд дэмжлэг үзүүлэх зорилго бүхий ухаалаг тайлангийн системийг үйл ажиллагаанд нэвтрүүллээ. Боловсролын чанарын үнэлгээний үр дүнгээр тайлан боловсруулан холбогдох мэрэгжлийн байгууллага болон холбогдох хүмүүст хэвлэмэл байдлаар хүргүүлдэг мөн статистик гэмийн вэбсайт болон цахим статистик тайлангийн системээр илүү дэлгэрэнгүй үзэх боломжтой. Энэ нь боловсролын үйлчилгээний чанар, сурлагын амжилтад нөлөөлж байгаа хүчин зүйлсийг илрүүлэх, үр дүнд суурилсан боловсролын үнэлгээний иж бүрэн оншилгоо юм а. Энэ системийг ашиглан сурлагын амжилтыг улс бүс, аймаг дүүрэг, сум, сургууль, анги бүлгээр нь харьцуулан одоо судлах боломжтой. Шалгуулагчдын үзүүлсэн сурлагын амжилтаар сургууль багшийн ажлыг бодитоор үнэлэх, харьцуулан шинжлэх цахим мэдээллийн сантай боллоо. Үнэлгээнд оролцогч бүхий л сурагч, багш, сургуулийн мэдээллийг үндэсний түвшинд бүрдүүлснээр үнэлгээний тогтолцоог олон улсын жишгт нийцүүлэх, сурлагын амжилтад нөлөөлж байгаа хүчин зүйлийг бодитоор тогтоох, үнэлгээний шалгуурыг тогтоох, багшлахгүй суралцахуйн үйлийг дэмжих, үнэлгээний арга зүйг хөгжүүлэх, сургуулийн сургалтын орчинг сайжруулах, эргэх холбоо, хамтын ажиллагааг хөгжүүлэх үндэс болох юм. Дэлхийн бүхэл улс орнуудад боловсролынхаа чанарыг хэмждэг үндэсний эмчлэгч үнэлгээний асуудлыг хариуцсан боловсролын үнэлгээний асуудал хариуцсан байгууллагууд байдаг. За манай Монгол улсын хувьд манай боловсролын үнэлгээний төвийн хувьд ч гэсэн бусад улс олон улсуудын яг боловсролын үнэлгээний асуудал хариуцсан байгууллагуудтай хамтарч ажилладаг. За тухайлх юм бол Кембрижийн олон улсын шалгалтын төв, за Америкийн нэгдсэн улсын үнэлгээний байгууллага болох ETS, за Австралийн бас үнэлгээний байгууллага болох ESR гэдэг байгуулгатай, за Солонгосын COICA гэх мэтнгээр олон улсын байгууллагуудтай ер нь бид нар байнгын түншлэлийн хүрээнд хамтарч ажилладаг. За мөн JICA болон COICA, за зүүн өмнөд Азийн улс орнуудын боловсролын байгууллагын нийгмийн сүлжээ, NUCMAC зэрэг одоо ингээд олон улсын байгууллагуудтай бас бид нар яг мэрэгжлийн түвшнийг агуулга хөтөлбөрийг сайжруулах, арга зүй сайжруулах чиглэлээр байнгын юм тогтмол хамтарч ажилладаг юм байгаа. Монгол Улсын Засгийн газраас баталсан төрөөс боловсролын талаар 2014-2024 оны хооронд баримтлах бодлогын 7-р хэсгийн 8-р залтад Монгол Улс сурлагын амжилтын олон улсын чанарын үнэлгээний судалгаанд 2021 онд хамрагдах тухай заасан байдаг. Сурлагын амжилтыг үнэлэх олон улсын үнэлгээ PISA-г эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагаас 2000 оноос эхлэн 3 жил тутам зохион байгуулж ирсэн 8-р удаагийн цикл буюу PISA 2022-т 88 улс оролцож байгаа. Монгол улс анх удаага оролцож байгаа гэдгээр онцлог. За, судалгааны гол зорилго бол ерөнхийдөө тухайн улс орнуудын 15 настай суралцагчдын хувьд танхимаар олж авсан мэдлэг чадвараа амьдрал ахуй практик дээр хэрхэн яаж ашиглаж гинвэ гэдэг хэрэглээ талаас нь үнэлдэг ийм судалгааг дээр онцлогтой. PISA 2022-т оролцох сургууль болон суралцагчдыг төврийн аргаар сонгодог. PISA-д оролцох сурагчдын хувьд гэх юм бол 15 настай ерхий боловсролын сургуулийн 7-11-р ангийн сурагчид болон мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн сурагчид хамрагддаг байгаа. Үндсэн болон турших гэсэн хоёр үндсэн үе шаттай. Манай улсын хувьд 2011 оны 4-р сард турших судалгаагаа амжилттай зохион байгуулсан бол яг нэг жилийн дараа 2022 оны 4-5-р сард үндсэн судалгаанд хамрагдах юм. Боловсролын үнэлгээний төв боловсролын байгууллага, сургууль, багш, суралцагч, эцэг эхчүүдэд зориулж ном тохимол, эмгтгэл, гарын авлага, зөвлөмж, тайлан мэдээ, шалгалт судалгааны дэвтрүүд, сонин сэтгүүлийг эрхлэн гаргаж нийтийн хүртээл болгон ажиллаж байна. Боловсролын үнэлгээний төв бол анх одоо 2006 оноос эхлэн эсвэлтийн ерөнхий шалгалтыг улсын хэмжээнд нэгдсэн удирдлага зохион байгуулалтаар хангах ажлыг хариуцсан зохион байгуулж байна. Эсвэлтийн ерөнхий шалгалтыг бид зохион байгуулахтаа бол үндэсний хэмжээнд 50 шалгалтын байрны зохион байгуулдаг. Тэгэхээр 50 шалгалтын байрыг бол зориултын одоо том төхөөрөмжөөр одоо хангасан байгаа. Тухайлбал энэ байрууд дээр сүлжээ сарниулагч, мөн одоо металл илрүүлэгч, хяналтын камерууд, сонсох төхөөрөмж барьсан байдаг. За, мөн одоо шалгалтын сэдвүүд даалгаврыг бид боловсруултаа цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газрын тусгай шуудангийн албатай хамтран шалгалтын нууцлалыг одоо бүрэн хангаж шалгалтын байрууд төрөгдөг болж байна. За, шалгалтын зохион байгуулалтад ойролцоогоор нэг давхурдсан тоогоор 10,000 орчим хүн оролцдог ийм том шалгалт байдаг.
нийт чалгуулагчдын дүү мэдээллийг бид дөрвөн төрлийн дүү оноогоор хүргэж байгаа. За үүн нэгдүгээр нь анхны оноо байна, хоёрдугаарт нь хэмжээст оноо байна, гуравдугаарт нь процентал оноо, дөрөвдүгээрт нь амжилтын чанарын эздэг гэсэн дөрвөн одоо оноогоор нийт мэдээлэл хүргэдэг байна. Монгол хэл бичгийн шалгалтыг 2013 оны 2 сарын 2-ны засгийн газрын 37-р тогтоолын дагуу иргэдийн одоо их хэлний боловсролын чанар, тэдгээрийн одоо харилцааны соёлыг дээшлүүлэх, их хэлний дархлааг сайжруулах зорилгоор бол 2014 оноос өнөөдрийг хүртэл одоо үнэлгээний төв уламжлалт болгоно гэж авч ирсэн. Одоо шалгалтын агуулгад бол үндэсний бичгийн агуулга бол 25% нэцэлж байдаг. Тэгэхээр одоо засгийн газраас 2025 онд хос бичигтэн болох гэсэн ийм хөтөлбөрийг зарласан байдаг. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор манай шалгуулагч залуучууд бол үндэснийхээ бичгийг бичгээр уншдаг, бичиж чаддаг байх нь одоо иргэн Монгол иргэн бүрийн одоо эхлэлнийхээ дархлаанд оруулж байгаа үүрэг юм а гэж ингэж ойлгож байна. Ер нь дээд боловсролын үнэлгээс гарсан мэдээллүүдийг одоо цаашдын дээд боловсролын бодлогод яаж тосгох уу гэдгийн талын асуудлуудыг ч гэсэн нэг мөрөлд уулгаж шийдвэрлэх шаардлагатай байна. Тэгэхээр бол нэлээд одоо нарийн намба тооцоо судалгаанд үндэслээд дээд боловсролын үнэлгээг цаашид ажил хэрэг болгох тодорхой давтамжтай, тодорхой чиглэлүүдтэй ингээд авч явуулах бодтой шаардлага байгаа. Энэ ажил ч гэсэн одоо хийгдэхээр одоо зурглалууд, замын зургууд нь хийгдээд ингээд явж байна. Монгол Улсын боловсролын салбарын түүхэнд анх удаа ихтэй сургуульд элсэгчдээс авдаг эсэлтийн ерөнхий шалгалтад шууд засалтын шилэн технологиг амжилттай нэвтрүүллээ. Олон улсын үндгээний арга зүй, аргачлал системийг өөрийн Монгол Улсын онцлог нөхцөл байдлаа нийцүүлж, за тухайлах юм бол одоо яг мэдээлэл технологи програм хангамжийн шийдлийг ерөнхийдөө гол түлхүү байдлаар ашиглах байдлаар бол зохион байгуулж ирдэг. Манай байгууллагууд 2019 оноос өмнө эс төрхий шалгалтын дүү оног 14 оны дараа мэдээлдэг байсан бол шуудсалтыг нэвтрүүлснээр шалгалт өгсөн дарууд нь дүү оног мэдээлдэг болсон. Ингэснээр эс төрхий шалгалтын дүү оног мэдээлэх үйл явц маань ил тод шударга нээлттэй болсон юм а. Эсэлтийн ерөнхий шалгалттай холбоотой бүхэл мэдээллээр эцэгийг, багш, суралцагчдыг нэг дорос ханган зайны сургалтаар дамжуулан суралцах үед дэмжлэг үзүүлэх зорилго бүхий Helpsig EECC портал сайтыг боловсролын үнэлгээний төвөөс 2019-2020 оны хичээлийн жилд ашиглалтад оруулан хөгжүүлэлт хийн ажиллаж байна. Эсэлтийн ерөнхий шалгалт өгөхөөр бэлтгэж байгаа суралцагчдад зориулсан бүхэл мэдээллийг агуулсан ийм портал сайт байгаа. За энийг болохоор шалгуулагчд маань одоо тэн түүн дотор байгаа видео бичлэг болоод зөвлөмж, за тухайн жилийнх нь блюпринт, за эсэгчдийн сонингийн бүх дугааруудыг харах, үзэх боломжтой байдаг бөгөөд түүнийгээ гар утснаасаа дата үнгүү байдлаар үзэх боломжтой ийм бүх мэдээллүүдийг агуулсан портал сайт байгаамаа. Шалгалтын материалыг төвлөрүүлэн засгад зарцуулдаг байсан хугацаа, хүн хүч, хөрөнгө мөнгийг бодитоогоор хэмнэж байгуулгын чадвархийг нэмэгдүүллээ. За шалгуулагчдын гүйцэтгэлийн үр дүн бүхий том мэдээлэл тулгуурлан одоо статистик шинжилгээг бол боловсруулдаг байгаа. За мөн одоо шалгуулах эсвэл шалгалтын 10 хичээл тус бүрийн гүйцэтгэлийн үр дүнд тулгуурлан за агуулга, дэд агуулга, таны мэдхүйн төвшин, за хүрх үр дүнд ангилан одоо шинжилдэг. За мөн хүндрэлийн зэрэг, ялгах чадвар, хамаарлыг одоо шинжилэн, за сургалтын хөтөлбөрт нийцүүлэн шинжилх ухааны байдалтайгаар одоо тайлбарлан бичдэг байгаа. Статистик шинжилгээ хийхдээ бид нэр параметрын болон параметрын бус одоо шинжилгээүүдийг ашиглаж үр дүнг бол тооцдог. За тэгээд энэхүү тайлангаа бол бид нэр зорилттой хэрэглэгчдэд зориулан бас гаргадаг байгаа. Бүх шатны боловсролын хөтөлбөрийн хэрэгжилт, сурлагын амжилтыг тогтоох, суралцагч оюутны өөрийнхөө эзэмшсэн мэдлэгийг бодитоор үнэлүүлэх хэрэгцээ шаардлагыг хангах, боловсролын үнэлгээ тогтоолгох үйлчилгээг орон зай, цаг хугацааны хамааралгүйгээр хурдан шуурхай, шударга зохион байгуулах зорилго бүхий, цахим шалгалтын системийг үйл ажиллагаандаа нэвтрүүлэхэд бэлэн болоод байна. Монгол Улсын төвшинд боловсролын чанарын үнэлгээний тогтолцоог бүрдүүлэх энэ үйлсэд үдийг хүртэл хамтран ажиллаж байгаа. За ажлынхаа хамт олон Эрдэмтэн судлаач, багш нар, за боловсролын үнэлгээний төвийн шалгалт судалгааны бүхэл үйл ажиллагаанд оролцдог ерөнхий боловсролын болон ихтэй сургуулиудын багш нар, за та бүхэндээ орчин цагийн боловсролын байгуулагдсны 100 жилийн ойн байрын мэндийг, за хойсоо болон боловсролын үнэлгээний төвийн нийт хамт олонны зүгээс өргөн төвшүүлж байна.
Бид тун удахгүй шалгалтын эргэх холбоог сайжруулж, шийдвэр гаргах, бодлого тодорхойлоход дэмжлэг үзүүлэх, сурлагын амжилтад нөлөөлж буй хүчин зүйлсийн судалгааг сурлагын амжилттай холбосон шин систем нэвтрүүлэх бөгөөд аймаг, дүүрэг, сум, сургууль, анги бүлэг бүрийн өөрийн сурлагын амжилтад нөлөөлж буй хүчин зүйлсийг илрүүлж, сурлагын амжилтыг ахиулах зорилтыг шат шатны бодлого үйл ажиллагаанд тусган хэрэгжүүлэх болно.